болохоор л алга тийм ээ. Энд 12. За. 9. Сийгж байгаа газруудыг харж байна уу? Асах нэг рүү хоёр рүү орж ирж байна. Гурав руу гарч зааж байна гэсэн тийм ээ. Ингээд тойроод тэрс гадна талдаа хичнээн хаалгатай байсан ч гэсэн энэ хаалганыхаа дулаалгыг сайн хийнэ л гэсэн үг. Энэ дулааны улирлыг ашиглаад ингээд хамгийн яг сийгээд байгаа тэр газруудаа ингээд нэг дулаалаад чадчих юм бол ирэх өвөл одоо тэр та одоо сая хэлж штэ ингээд долоогоос илүү түлээд байгаа бол тэрийгээ бас нэг багасгаад ядаж бас нэг хэмнэлттэй болох. Ингээд тойроод Энийг нь одоо энэ эднийг авчиад нөгөө зөөлөн наадаг хэрцээ байдаг шүү дээ. Одоо машины хаалганы дулаалга энэ гэдэг хамгийн хямд төсөр юм гэх юм бол хэрэгцээ юм тийм. Ингээд тойруулаад наачихна. Тэр чинь өөр дээр цавуудаа ингээд хуулж байгаа наадыг наалцдаг юм байна шүү дээ. Тэрнийг тойруулаад сунгад таталгүй наана шүү дээ. Сунгад татах юм бол буцаа хэчдэг байхгүй. А зүгээр өөр өөр нь ингээд цавуугаар нь дараа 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 ингээд энийг ингээд дулаалаа. Энэ хаалга байлаа ч гэсэн энийг юу болохтой энэ үүдний чинь жавар энэ рүү ч орж ийн гэсэн үг. Энд найдах юм байхгүй шүү тийм ээ. Тийм ээ. Сая нэг хүүхэн дээр нэг цамтай байсан юм. Аа тэгж гин гэсэн үг тийм. Үстэй нэг Өөрөөрөө усаж байгаа дулаалтай байна тийм ээ. А энэ цэнхрүүд нь бол амттай. Тийм. Тэгэхдээ энэ дотор 24 32 зааж байхад энэ 12 рүү орж ирж байгаа үстэй. Тэгэхээр зэрэг температур зэрэг нэлээд байна гэсэн үг байхгүй. Энэ булан энэ цонхны сийгэлт харьцангуй бага байхгүй юм байна. Юугаар битүүлсэн. Тийш алдахгүй. Энэ хуучны модон цонхоо ингээд битүүлсэн юм шиг тийм. Планаа сайн барьж ийн гэдэг дээр зөвлөгөө өгөөд хэмжил хийгээд ингээд танайх дээр ийм юу онш гаргаж өгөөд явчихна. Энээс доош ингээд сийгэлт ингээд юу болж байгаа юм. Тэг градус руу орж ирж шин. Тийм наад сийгэлт чинь бас янзын сийгэлттэй. За. Болно болно санал гайгүй дээ. Тийм энийг нь Тийм наадахынхаа одоо хэрэгцээний солих юм уу бүгдийн гарan дээр солих юм гэдэг шүү дээ. Тэр одоо энэ гэсэн үг. Одоо энэ энийг эргүүлээд өвдийн гарan дээр тавьдаг байхгүй юу? Эргүүлээд. Насан ойролцоо шалгачих юм тийм. Энэ ерөнхийдөө тусгай бүрээр эргүүлээд өвдийн гарan дээр нь чинь чангалцдаг байхгүй юу? Дарга. Аа тэгээд чангалаад тийм чангалаад энэ чинь цааш барьж өгнө гэсэн. Нэг хоёрдугаар нь бол тэгээд болохгүй бол энэ хэрэгцээний солилцсон. Тэгээ ингээд юу орж ирж байгаа бүр 9 рүү доторх температураас 8 8 руу орж ирж байгаа юм. Шалны чи юу? Тэр зэрэг доод доороос их сийгэлттэй гэсэн үг байхгүй юу? Шалнаас нь дулаалж байна гэсэн үг.